Би харин дэмбэрэл гүшүүнийг дэмжихгүй байх вий гэж санаа зовоод үг хэлэх гэж явсан байсан. Гэтэ ер нь дэмбэрэл гүшүүний хэлж байгаа санаа зовлыг бол би ойлгож байгаа. Тэгэхээр бас санаа нэг байгаа. Зөв нэгэнд микрофон авсныг хэлэхэд энэ Унгарын ерөнхий сайдын ажиллах сонин ажилт болж байгаа. Урд нь бол Европын холбоо аслагдсан улс орнуудаас Монголд ажиллаж байгаа төрийн тэргүүнүүд бол ууш Бээжин орох замдаа ч юм уу ирдэг. Нэг тийм тохиолдол их байдаг л да. Замдаа ч юм ордог. Унгарын ерөнхий сайдын хувьд бол зөвхөн одоо Монголыг зорж ирж байгаа. Монголыг зорж ирээд шууд буцаад нутгаараа буцсан. Таван эдийн засгийн асуудал эрхэлсэн том сайдууд аваа явьж байгаа. Exim Bank аваа явьж байгаа. Бас хэдэн 45 том бизнесийн групп аваад явьж байгаа. Энэ Монгол Унгарын одоо засгийн газрын хоорондын харилцаанд одоо нэгэн тийм шин одоо ажил хэрэгч эхлэл тавигдах гэж байгаа маа. Тийм учраас энэ асуудлыг дэмжиж байгаа танд бүгд гүшүүдэ баярлалаа гэж. За баярлалаа.